За энэ хуулийг уг манай гишүүд олон хуулийн төсөл дээр ажиллаж байгаа болохоор сайн анхаарч ойлгохгүй нийгэмд явж байгаа нэг буруу дүрм мэдээлэл дээр л асуудал хамтаад ах шиг байна. Тэгэхээр энэ хууль яг хэвээр 12 онд батлагдсан хууль шүү дээ. Та нөхөд сайн мэдж байгаа. Түүнээс хойш засгийн газрууд нь журмаа гаргаж хэрэгжүүлээгүй явсараа гад өнөөдөр манай их хурдаар яг хэвээр энэ хуулийн дээр тодорхой хэмжээний өөрчлөлтүүд орж ирж байгаа. Намын бүлэг дээр яг хэвээр газар тариалан мал аж ахуйтай холбоотой залтуудын ерөнхийд бол зарчмын хувьд дэмжихгүй гэдэг байдлаар хуулийн залтуудад өөрчлөлт оруулж байгаа. А төлбөрийн хэмжээнд дэр таа нөхөд минь ойлголт. Одоо эн чинь усыг их бохирдуулсан их төлөе, баг бохирдуулсан баг төлөе гэд ингээд одоо хүчтгэлээ гаргачихсан ийм л зүйл байгаа юм штэ. Ер нь бол зарчим тэр штэ. Баг бохирдуулаад байгаль орчинд ээлтэй үйл ажиллагаа явуулж байгаа. Мөн одоо цэвэрлэх байгууламж ус цэвэршүүлэх, саар дуусах технологи нэвтрүүлж байгаа, инновац нэвтрүүлж байгаа нөхдүүдэд дэмжиж гэж байгаа. Тэр бодлогын дэмжиж гэж байгаа. Тийм учраас баг тавьж өгсөн. А их хэмжээгээр бохирдуулж байгаа нөхдүүд дээр бүр одоо 1000 төгрөг гээд одоо хоёр дахин одоо төлбөрийг нэмэгдүүлчихсэн. Тэгээ энэ хуулийг ингээд нэг гацаах гэдэг нэг нийгмийн ч одоо янз янз юмуд яваад байна. 12 оноос хойш бид нар энэ хууль батлагдсны дараа төлбөрөө авч хэлсэн бол үндсэндээ 10 тэр төгрөгний татвар авчих хэрэгтэй байсан байхгүй юу? Гэтэл өдөө хүртэл нэг ч төгрөг авч чадаагүй. А тэгээд аж ахуй нэгжүүд хөндрөлд очруулад байсан. А ерөн зүгээр баг бохирдуулж байгаа нөхдүүд нь баг ихт нь их торгул тавья гэдээ ингээд оруулаад ирэхлээр бас янз янзын байдлаар эсэргүүцээд ингээд одоо нэг тийм эсрэг лобби маяг юм яваад байгаа. Өнөөдрөөс эхлээд авч эхэлмээр байна шүү дээ. Энэ ус чинь чандам нэрднэгэд бүгд л ярьж байгаа шүү дээ. Тэгээ авах гээд ингээд хууль батлах нь эхлээр уншиж ойлгоогүй байж болно. Хуулийн төсөл ихтэй одоо ажиллаж амжаагүй байж болно. А гэхдээ энэ хуулийн дээр бүгдөө бас анхаарал засгийн газраас орж ирсэн хуулийн төсөл шүү дээ. Та нөхдүүд маань энийг одоо нэг дэмжиж өгчөж болохгүй байгаа юм уу? Тэр конопны асуудлууд би гайхчил байна. Эдийн засгийн банкны хороон дээр коноп болохгүй байна гэдээ олон гишүүд зарчмын зөрүүдийн саналыг маш бүдүүлгээр маш хувилдааны шинжтэй унгаасныг би мэдж байгаа. Тийм учраас би эдийн засгийн банкны хороонос гарсан. Дэмжихгүй асуудал дээр та нөхдүүд конопон дээр одоо буруугаа өгдөгөө болооч. Өглөө бүгдөө адилхан орж ирэл хуруугаа бүрдүүлээд конопо дараал эрсээ бүрдүүлчихэж байгаа шүү дээ. Энтэй ч адилхан шүү дээ. Ногоон конопон дээрээ дарлаа, хуруугаа уншууллаа, ингээл саналаа өгчөл асуудал шүү дээ. Тэгээ ийм одоо тийм нэг башир арга хэрэгжилж хэрэггүй юм байна юм уу? Хэрвээ зүгээр энэ усыг энэ хуулийг одоо юу гэдгийг засгийн газраас орж ирсэн энэ хуулийг одоо батлахгүй гэсэн том сонирхол байгаа бол тэрийг нэг үгүй хэлээд энэ хуулийг одоо бүлэг саналчлал гаргаад буцааж одоо завсралга авдаг юм уу яадаг юм. Тэгвэл одоо ингээд байгаль орчны банкны хорон дээр ажиллаад ороод ирсэн саналуудаа ингээд нэг сонирн байдлаар унгаагаад байх асуудал бол жоохон зохимжгүй л байна нөхдөө. Энэ дээр одоо хин нэг нь хуульдаад одоо лобби давтагдаад янз янзын байдлаар энэ төлбөр мөдрийн бууруулаад ороод ирсэн асуудал байхгүй шүү дээ. Тийм учраас зандаш тэр сайдаа ажлын хэсгийн ахлагчаар бас нэг үг хэлүүлэх зүйтэй байх. Үүний дараа зүгээр шаардлагатай гэж үзэх юм бол намын бүлэг бас завсарлага авах зүг бохоо. Тэрээс ингээд оруулаад ирсэн хуулиа ингээд янз янзын байдлаар унгаадгаа одоо болдоор. За